Влог эхлүүлье гэсэн хайр эхлүүлж. Хай, сайн байцгаана уу? Гэнэт ярих юм ач бодохгүй. Та нар аснаар чамдага зэлж бай. Яг вэ? Чимдана гэж хараа. Чимдана. Аха. Тэрийн чимдаман дотор бас ийм бартай нурууны наалтайгаа миний нуруу өвдөд байгаа болохоор тэгээд хаанаас өвдөд цайгаа авна. Дээрээс нь шар тос маань бас явж байгаа. Би шар тосыг өглөө болгон хэрэглэдэг бас байгаа. Тэгээ нэг их хувцгүй те бид хоёр. Нэг их хувцас авч яваагүй. Одоо тэгээ бид хоёр нэг зах руу ороод юу авах вэ арай? Мэдэхгүй, шорт авч байгаа шүү. Подволк ав штэ. Энд юу? Чи? Би яа. Чи цагаан өнгийн шинэ подволк ав гэж хэлдэг. Тэгвэл тэр чинь нэг марл шиг. Үгүй ээ, муухай, зүгээр нэг шинэ подволк ав. Шинэ подволк аваад би бас нэг подволк шорт авах гэж байгаа. Тэгээ одоо гаръя да. Байж л та. Нам цэрэг хаашаа явах вэ? Зах. Өнөөдөр болохоор хаашаа явах вэ гэхээр VSC одоо монголоор play time шиг газарт явах гэж байгаа. Тэгээд Ямар газар л явах вэ яраа? Ха? Ямар газар л явах вэ? Зүүхай. Гуандун далайн эргийн хажууд байгаа. Тэгээд тоглолт маргааш, тэгээ өнөөдөр онгоцноо суугаа явах гэж байгаа. За түгээр. Гэлцээ. Цугаа ижи, цугаа ижи явъя. Юу ууртай ирт. Би уурлаа. Бид хоёрын жижигхэн машин байна. Бид хоёрын гэжтэй аав ээж хоёрын дээр үеийн машин л та. Тэгээ энд ингээд зогсоол ер нь олдоход аймар хэцүү байдаг болохоор бид хоёр жижигхэн машин унаад Хөх хотод ирсэн байт юм аа. Тийм бэ? Энд одоо миний Би паспортоо сая шалгачихлаа байна. Амжиуд би нэ үсээ цэцэлмэр. Харин тийм ээ. Гэхдээ одоо ер нь нислэгээсээ өмнө нислэгийн 6 6:40 гэж нисэх гээд байгаа байхгүй. Одоо 2:24 болж байна. 2 цагийн зай байна. 2 цаг өмнө онгоцны буудал байх ёстой гэдэг тийм нэг журамтай байд юм аа. Тэр журмын дагаж байвал ер нь онгоцноос хосорно гэж байхгүй. Тийм учраас одоо Нэг нохой өвчтэй. Хийхгүй явж байна. Тэр тал дээр явж байгаа шиг л. Тэр тал дээр явж байгаа шиг. Тэгэхээр бид нар одоо энэ 2 цагийн дотор амжуулах ёстой. Одоо 2 2 2 цаг 30 өмнө. Хоёлаа яг гэс ороод тэр зах руу ороо гэс юунуудаа авчихвал юм бол амжчих байхаа тий. Би л удахгүй л бол тий. Эмэгтэй хүмүүс чинь зах орохоороо тэгээд энийг ч авна тэрийг ч авна гэл аймар уддаг ш тий. Ялангуяа би. За тэр ч яах вэ? Тэгээ манай бичлэг дээр энэ удаад ямар нэгэн сонирхолтой юм орох лээ хараа. Бид хоёр гоё хот үзнэ. Та нарт Монголд мэдээжийн хүйтэн байгаа. Тэгэхээр гоё дулаан энерги өгөх үүднээс гоё гоё далай үзүүлээ, дулаан агаарыг үзүүлнэ. Мөн далайн гаралтай бүтээгдэхүүн идэнэ. Би ч одоо идэхээ л ярьдаг хүн дээ ер нь. Тэгээ дээрэс нь гоё тоглолт үзнэ. Гоё тоглолт хэвчтэй зүгээр DJ тавиад. DJ тавьдаг. Гэхдээ тэр хүмүүст голд нь дуу тавиад хажууд нь ингэж. Гэхдээ тэр дэлхийн хэмжээний одоо яг ямар хуу том тоглолт гэдгийг та нарт харуулах гэж байна. Жил болгон хоёр удаа байдаг юм аа. Тэгээ Хятад ерөнхийдөө жил болгон хоёр удаа хийддэг байгаа. Тэгээ дараа энэ бол энэ жилийн сүүлийн тоглолт байгаа. Тэгээ дараа жил 6 сар 5 сар 5 сар хойно тоглолт байгаа. Тэгээ та нар ямар тоглолт вэ гэхээр WAC гээд би яг энэ дээр нэрийг бичээд оруулчихъя. VAC гэсэн. Тий. Тийм DJ нэрийн тийм тоглолт байгаа. Анх удаага тийм үзэж гин. Бид хоёр чинь Монголдоо play time ч үзэж үзээгүй, янз бүрийн тоглолт стадиондоо ч ер нь үзээгүй тий. Тэгээ хэдэн хоног юм? 3 хоног, 4 хоног уу? Бид хоёр бараг л. Ер нь 2 хоног. Аа, бид хоёр ямар ч 4 бараг хоног уу? Үгүй л юу Тий, бид хоёр хоёр бид хоёр 4 хоёр өдөр наашаа яваа. Тий, хоёр дахь өдөр нааш ирэх юм байна. Тэгээ нэг явцгаая да бүгдээ. Гэтэ түрүү жилийн влог энэ тэрийг бодвол хөвчөмөр аймар турчихсан байгаа нүгэр ам шүү хийгээд. Нүггүй тарган зүгээр л. Үгүй аймар турчихсан хацар мацар нь бүр илт бүр ингээ мэдэгдэхээр. Тийм ээ, манайхан коммент хийрээ. Би ингээд давхраа оюулахад ингээд эмч маань ингээд аймар миний ингээд сормуусыг ингээд авч яцсахгүй. Тэгээ миний ингээд сормуус ингээд ерөөсө дэрвийдэггүй, ингээд доошоогоо юм унжуулчихсан. Будсан ч дэрвийдэггүй. Тэгээ сормуус хийлгэж ижил нэг хөөрхөн гоё сормуустай харагдах юм дөө. Тэгээ тиймэрхүү тохиолдлууд бас мэр сэр охидуудад байд юм шүү бэлээ. Тэгээ би яг одоо энд энэ хүвчингийн царайны оронд өөрийнхөө. Давхраа оюулахаас өмнөх зураг оруулчихъя за юу. Бас аймар хөөрхөн охин байсан. Та нар энэ зах руу орох юм бол энэ зах аймар буудсан шүү за юу. Буулгаад юмудаа авч байгаарай. Аймар сайн буудсан шүү. Шинээр аймар гоё гоё өвлийн хувцснууд гараад ирсэн байна. Аягүй хөөр хөөрхөн загвартай өвлийн хувцснууд гараад ирсэн байх шүү. Яг энэ захын яг энэ хоёр давхарт байдаг энэ дэлгүүрийн эрэгтэй подволк нь аймар гоё материалтай. Нүдийн өмсгөр. Ийм цагааныг өмсөж байгаа юм уу хараа? Чи цагаан, миний цагаан подволк ч юм уу? Ядаж цулгааг авал та чи халуун газар л явчих. Цулгаа чи байсан. Цулгаа харыг. Цулгаа хараа. Тэр доод цулгаа цагааныг ав. Тэр доор байгаа. Энэ зүгээр. Наад чи хөөрхөн юм шүү дээ. Хөвчин подволкоо өмсөөд үзье гинэ. Миний нээрээ энэ хүрэн аймар гоё яагаад. Би нэг Монголжонгоогоос нэг жил гаруйн өмнө 400 мянга гарчлаа. Нэг авч ирсэн. Аймар хөөрхөн. Тэгээ хөвчин гарч ирэхэд бүгдээрээ харцгаая. 5 5 XL яг болж байгааз. Би давхарлцсан байна шүү дээ. Тийм яг зүгээр яг болж шүү дээ. Тэгээд зүгээр юм. Зүгээр гоё юм. Хөвчингийн энэ подволк аймар хөөрхөн 55 ян гэсэн тий. Түрүүний зогсоолын төлбөр 4 ян гарсан байна. гэдэг чинь монголоор 2000 төгрөг гарсан байна. Онгоцноос хоцрох хэрэгтэй муухай шүү. Миний харж хоёр удаа тий. Би бүр удаа хоцроо паспортоо мартчихдаг тий. Би бүр аймар инээдтэй. Монголоос наашаа түрүү жилийн шинэ жилийн үеэр илүү хараа. Биш тэрний өмнө 2 жилийн өмнөх шинэ жилээр юм байна. Хөвчин яг энд хотод байж таарсан байхгүй. Юу яагаад ticket захиалаад Тэгсэн аймар хямдхан. Аймар хямдхан захиалсан байхгүй. Тэрийг бүр 500 мянгаар захиалсан гээл. Би бүр хөвчинд бүр гайхуулаа 300 хэдэн мянгаар захиалсан юм аа. 300 хэдэн. Тий, хөвчинд гайхуулаад эрт захиалгаар аймар хямдхан захиалдаг юм байна гэд. Тэгээд сар гарны өмнө захиалчаал аймар лаг онгоцныхоо буудал руу нөгөө тэр чинь манай хөшигтийн хүндээ чи хол штэ. Өглөө эрт манай ахын найз нь намайг ирж аваал. Тэгэл бид хоёр аймар лаг онгоцныхоо буудал руу явдаг байхгүй юу. <laughs> Тэгэл ачаагаа нөгөө нэг баглуулчаал тийш рүүгээ өгч явуулчаал очиод нөгөө ticket авахгүй яасан чинь паспортоо мартчихсан. Тэгээд паспортоо мартчихад хамгийн инээдтэй нь тэр эгчээс ингэж асуусан гэвэл яг уу эгчээ ийм Монголыгаа үзүүлээ нисч болох уу гэж нас. Эхний өмнөлөг үзүүлээд. Биш ээ, ийм Монголыгаар гадаад паспорт харуулаа явж болох уу? Хоёлаа буцаад хотын төв рүү орсон би тий. Тэгээд нэг таньдаг эгчтэйгээ юу вагонд ажилладаг таньдаг эгчтэйгээ ярьсан чинь төмөр замд ажилладаг. Тэгээд та нэг ticket олоод өгөөч гэсэн чинь азаар яг тэр өдрийнх нь оройн оройны вагон байсан, дөрөв хэдийн вагон байсан. Тэгэл хотын төв рүү оронгоо нөгөө ахтайгаа цаг эрт байгаа юм чинь ингээд таксинд нэг жоохон явж байгаа. Тэгээ буцаж гэр лүүгээ хүргүүлээд паспортоо аваад тэгээд оройн вагонд суугаад маргааш нь хэлт авч ирсэн байт юм, бүр хөлдөж өгөх гээ за аймшиг хүйтэн. Нэг удаа би бол вагон онгоцноос бол хоцорч исэн. Нэг дахь удаа. Нэг дахь удаа, хоёр дахь удааг надад хөвчээ. Хоёр дахь удаа Ордсоос Монгол руу нисэхээс буцахаас яа. За. Чи тэгсэн чи өглөө аймар эртэс ирсэн юм аа. Тэгсэн чи за зэцэн чинь өглөөний цай маань ууж муугаад маяглаад тэгээд машинаас нэг 10 20 минут суугаад за энэ юу яаж явах вүлээ гэж харж мараад тэгээ маялж хагаад тэгээ онгоцны буудалд ирсэн чи нөгөө Ордсын онгоцны буудал чи анх удаа ирж байгаа юм чи. Тэгээд олон улсын их тусдаа байд юм байл л та, тэрийг мэдэхгүй. Тэгээ нэг зогсоол моцгоол болоо зогссон. Тэр чи 11 цаг 11 цаг 30 минут нисэх байсан байхгүй. Тэгсэн чи 11 цагт гээд бараг очсон байхгүй. 30 минутын өмнө очсон юм. Тэгсэн чи болдгоо. Тэгсэн чи очсон чи олон улсын тэр чинь заавалчгүй нөгөө юу шкаф л юу лээ тэргээ даруулдаг байхгүй. Тэр нь ингээд түрүүлээд нэгээ түрүүлээ хаачдаг юм байл та. Тэрийг мэдэхгүй. Тэгээ очсон чи хаалга нь хаацсан. Би тэр тэгээ хаалган дээр зогсоод хаалга тогшоод хүн байхгүй цаанаа. Тэгээд за одоо өнгөрсөн гээд. За хоцорчлоо гээл. Тэгээ за одоо яах юм бэ? Одоо яах юм бэ? Би чи хугацаа өнгөрчлөө харлцлаа гэж үгээд. Чи азанд таарад яг дараа өдөр нь яг гарах өдөр нь байсан. Сүүлийн хугацаа нь байсан юм байна. Тэгээд шууд Хөх хотоос нислэгээ аваад тэгээ ахиа Хөх хот руу шууд Ордсоос Хөх хот руу машин барьж ирээд тэгээ нэг хоноод өглөө нь Азааг хүргэсэн да. Яа, гэхдээ тэр яг нөгөө Хөх хотоос нислэг яг нөгөө нэг юу яагаад авцсан? Тулгаад авцсан байсан болохоор хэдээр нислээ? Сая хэдэн зуун мянгаар би бараг нисэж ирсэн шүү дээ. Монгол руу байгаа тий. Вагоны араас явж байгаа чойр дээр барьж авсан тохиолдол хоёуланд нь байгаа тий. Аа. Тэр бас бид хоёр 4 ялчихгүй. 5 биш ээ 5 биш ээ 4 сард наашаа яг нүүж ирж амьдрах гээд тэгээ яг нөгөө нэг ахын нөгөө бичиг баримт дээр би яг хамтран эзэмшигч гэдгээр явж байгаа болохоор нөгөө гар үсэг мөрс зураад нэг банк цанкаар бүү юм болоод тэгээд тий тэгээд бид хоёр вагоноосоо хоцорсон тэр бичиг баримт аймар удаж гарч ирээд бараг 6 мар ажил дуусах. Ажил дуусчаад бараг гарч ирсэн байхгүй юу. Тэгээд манай ах за би та хоёрыг ба яаж байгаа вагонд чинь хүргэж өгнө гээл тэгэл манай ах машинаа унаад вагонтойгоо уралцаар байгаа чойр дээр эс өнгөрч байхад бид хоёр барьж авсан байдаг۔ Тийм бүр тэр аймар хөөрхөн инээдтэй чойрд манай ах эгч хоёр амьдардаг байхгүй юу? Хамаатан үеэл ах эгч хоёр. Тэгээд тэр ах эгч хоёр маань чойрын наад талын уулзвараас манай машиныг тосч аваад тэгээд нөгөө бид нар чинь нөгөө мэдээ чинь вагондоо амжихгүй вагоны буудал нь хаана гэдгийг мэдэхгүй ингээ төөрөө явчих юм чинь ингээд тэгээд тэр ах эгч хоёр маань наад талын яг чойрлоо ордог уулзвараас тосч аваад тэгээд машинтайгаа бид нарт нөгөө нэг зам зааж өгөөд дахиад тэгээ бид нар яг вагон дээрээ бүр ингээ амжсан. За тэгээ бид тэрийн бүр хоёр чиндамыг манай ах эгч нар энэ тэр бөөндөө ингээ барьж мэрьсэн цөг мөхтэй юм барьж мэрьсэн гүүгээ чи вагон руугаа. Тэгээд хөвчин хамгийн түрүүлж хөвчин гүүгэрээ гэл манай эгч гүүгэрээ гэл тэгэл хөвчин түрүүлээл гүүгээл гяс ороод тэгэл араас нь би ороод тэгээд нэг удаа ч гүйж байгаа вагон хөдлөө явсан байдаг۔ Үнэн инээдтэй. Вагоноос хоцорлоо. Онгоцноос хоцорж үзлээ. Тийм гоё такси байна. Тэ Tesla юм ааш. Чи давхар юуг арай битгий ингэж юм гоё шахаж байгаа чи. Онгоцныхаа буудал дээр ирлээ. Унтцсан биш би сая хэсгийн зурч гисэн. Айлга хоцорчихлоо байлаа гэх. Та байхгүй үстэй. Чинийхийг харъя да. Миний чи бас нэг юм илүү юм. Юу? Орох гээд ингээд оочирлоо байж байна. 比对成功，请通行。 Бид хоёр power bank алдчихлаа. Бид хоёрын 3X дэмжих байхгүй болсон. Одоо нөгөө 7 хоногийн өмнө нөгөө онгоцон дээр нэг power bank шатсан хэрэг гарсан байхгүй юу. Тэгээ заавалчгүй одоо тийм улсын юутай тэмдэгтэй power bank л явж болдог болсон. Тэгээ бид хоёр power bank болчлоо. Нээрээ энд явах хүртлээ түр буцаад цэнэглэчих юм уу? Миний цэнийг дуслаа. Power bank-гүй болчлоо. Яах вэ манайхаа? Аминэ. Гэснээс эргэн тойрон нэг ингээ харуулчих. Чи миний билет авсан. Авцсан юм аа. Чиний хэзээ. Кермалцсан бэ. Мундаг эхнэр байгаа зү. Аа, хоолч тоол идэх хөш. Нэг хүн аймар үнэтэй шүү дээ. Нэг хүн намайг тэгсэн байсан шүү таараа. Ингэж их идчихийж яаж юм туранхайгаараа байгаад байгаа юм бэ гэд. Би нэг их иддэг юм аа. Би дандаа шөлтэй хоол. Өнөөдөр бүгдийг хаячихсан шүү дээ. Гэтэ энэ аймар гоё харагдчих. Энэ нөгөө юу шүү дээ. Нөгөө юу? Шоумай. Шоумай гардаг. Энэ сая. За буцаа жоохон цэнэглэе. За нэг онгоцны буудал дээр ийм хоол авч ирлээ. Энэ одоо гахаа мах юм уу? Тэ. Гахаа мах, өргөс тэмхний салат, амт усан нэм жижиг будаа. Тэгээ ийм шүл. За сайхан хооллоцгооё. Тийм ээ? Бэбэ. Тийм ээ. Ба. Чиний шүл. Энэ гоймонгийн шүлэн заяо. Яг манай нөгөө нэг дээр үеийн нөгөө Дагуан гээд Дагуан гээд гоймон байдаг гэсэн чинь хятад яг тэрний шүлтэй адилхан амттай юм. Энэ аймар зөөлөн гахаа мах. Энэ ч яах вэ? Энэ хэд цаа. Энэ бас дажгүй. Баярлалаа. Энэс нэ идчихэж. Харуулчихаж үзэгчид.. Гоё. Энэ ардаа бид хоёрыг бүр хаа байсан энэ 19 дээр бид тэр бүр тэр холоос ирсэн шүү дээ. Аймшгийн том юу юм байдаг юм байна. Онгоцны буудал байдаг юм байна. Тэгээд ингээл McDonald's байна. Тэгээ KFC байсан. Өөр бас зөндөө хоолны газрууд байна. Онгоцондоо бид хоёр сууж лөө. Суучлаа. Ер нь гоё юм байна тийм. Өргөн юм байна. Түрүүний миний гоймон ярьдаа. За одоо энэ олон хүний дунд ганцаараа нэг гоймон гэж идэх гээд юм. Тэгж байгаад би больчихлоо, аймар ичмээр юм байна. Хаанаас чалуун сайхан. Аймар ичмээр юм байна. Чи ер нь юу шүү дээ, автобусан дээр чи гоймон идэх гэж байгаа. Ер нь ялгаагүй. Би зүгээр гоймон идэх биш, би зүгээр гоймонгийнхоо шүлийг л ууя гэсэн шүү дээ. Миний ундаа битгий уугаад би усаа уу. За. Үгүй. Үгүй. Миний ундаа. За усаа. Энэ нэр кола танилцуулсан. Ванильтай кола. Хятадын ванильтай кола байна. 为图更加安全，这份旅途安全指南，请观看。随身行李记得各就各位，随身行李放在指定位置。 너무 хэрэггүй юу? 原来就说我打个加就上去了，将来都进进我家就还是很高很高。你们是 Юу. Буугаад ирсэн. Аймар чиглэг байна. Хэт. Тэгээ жоон ер нь халуун. Яг далайн хажууд байгаа болохоор ч тэр яг ингээд бүр яг чийг аймар уярч чинь. Гоё юм. Хэдэн хоног Тэгээ энэ онгоцны буудлынаас яг далайн хажууд байгаа. Хэдэн хоног хоёулаа гоё далайн хажууд байх юм чинь гоё гоё ярьдаг байхаа гэсэн юм шүү. Үгүй шүү дээ, чи туслах үсттэй. Би туслах. Би бол жоон хуурай. За, нэг тиймэрхүү байна да. Одоо тэгээд одоо хотынхоо төв рүү орох хүртлээ 20 км лөө. Хотын төв биш, бидний буудал хүртэл. А, буудал. 23 минут явна. тий, 23 минут явна. Тэгээд буудал руугаа оръё. Явъя. За, одоо таксигаа хүлээн. Гоё байна. Аймар чиглэг гоё байна. Вау, юм жижигхэн буудал байна. Гадаа сайхан чийлрээ суухад гоё юм байна. Ийм яа. Аа, потолкоос солилцсон манай өмч. Энэ одоо юу вэ? Баах энэ надад аймар том. Одоо том. Чи гол их өөр нэг соёлтой шүү дээ. Тэр чи Түмэн энд суухаа. Гол нүд нэг иймэрхүү байна. А, энэ нэг ингээд. За, одоо яах юм? Энэ эндхийн соёл. Өөр заалч ингээд усаар зайлдаг. Яагаад тэгдэг? Энэ зайлсан усаа. Ууд юм уу? Юу ч ууж идэв. Үүнийг нэ. Аа, за. Энийг бас зайлах юм уу? 60-ыг бол зайлвал. Хэрэглэн нь зайлж болох. За, хэрэглэхгүй. Тэгээ юу гэсэн үг юм гэхээр эндхийн ер нь сайн цэвэрлэдэггүй юм шиг юу. Тэгээ усаар зайлдаг. Энэ миний хартаа. Тэстэлцэн. Нэг зүгээр юм да. Энэ нэг Том байна. Эндхийн А? байна. Маргааш. 그때보다 하면 청와도 어떻게 뭐 Навч идэж байна. Таны яг бүр энэ дээр суудаа. 이거는 酸刚新鲜不是。台南嘅属于厉害厉害。 Гоё юм. Тэр ээ. Аймар дүүрэн юм аа. Битгий жоохон жижиг юм байна. Миний төсөөлөлд алган чинь яг ийм том байх гэж байна. Тэгээ энэ хоолны газар таалагдсангүй муухай амттай бай. Тэр нэг будаатай нэг шүл шиг юм хачин ямар ч давс мавсахгүй ёо. Тэ. Ингэх ер нь давсгүй байдаг гэнэ. За тэгээ харин хаяж буудал руугаа очиж амрая. Тэгээ маргааш уулзацгаая. За тэгээ баяртай манайхаан дараагийн бичлэгээр.